Хаадын гэр компани нь бүтээлээ байгалийн гаралтай түүхий дээр уламжлалаа хадгалсан дахин давтагдашгүй өвөрмөц дизайнтайгаар гар харгаар уралдгаараа онцлогтой. Тус компани бүтээлүүд нь орчин үеийн интерьер дизайнтай төгс зохицдог байна. Уламжлал шинэчлэлийг хослуулсан Монгол гэр тавилга, хүннүү ширмэл, керамик аяга тав кварыг Хаадын гэр компани урлаж байна. Монгол гэр тавилга нь үндэсний уламжлалт гар урлал, мэдрэмж, сэтвхүй заншил бэлэгдлийг өөртөө шингэн уламжилж ирсэн соёлын өв юм. Тиймээс нүүдэлчин монголчуудын эдэлж хэрэглэж байсан тавилга хэрэгслийг орчин үеийн интерьер дизайнд зохицсон хэв маягаар урлаж, үр хойчтой үлдээх үн төв урлагийн бүтээл хийхийг Хаадын гэр компанийнхан зорьдог байна. Ер нь одоо олон улсын үзэсгэлэнд оролцоод ингэ явж байхад бол гадныхан гарал үүслийг маш их ач холбогдол өгч үздэг. Тэгэхээр гарал үүсэлтэй түүхийд те гээд ингэхээр эн чинь бол найдвартай байна. Дээрэс нь нөгөө ялангуяа модон материал гэдэг бол өөрөө чиглэлийн агуулгамж нь тэр стандартаа барихгүй бол цуурах, гэмтэх одоо ямар нэгэн одоо хөдөлгөөнд орох ийм асуудлууд байдаг. Тэгэхээр тэр бүхэн дээр бол тодорхой стандартыг нь барьж одоо найдвартай хийх. Ялангуяа одоо манай хэрэглэгчд бол цааш нь үр хүүхдээ өвлүүлнэ, уламжлуулна гэдэг учраас бол энэ бүтээгдэхүүн маань олон жилийн эдэлгээ насыг даах ийм чанартай байх ёстой. Тийм учраас бид бол чанарыг одоо нэгдүгээр тавьж ингэж бүтээгдэхүүнээ уралдаг. Хаадын гэр компани нь 2014 онд үүсгэн байгуулагдсан түүхэн уламжлалт орчин цагийн хэлхээст тулгуурлан бүтээгдэхүүнээ уралдаг. Монгол туурхтны түүх, соёл, ёс заншил, уламжлалт, ахуй амьдралын хэв маягийг түүхийн шаргал хуудаснаас хөрвүүлэн судалж улмаар биет бус соёлын үеийг биет өв болгон бүтээж байна. Энэхүү брэнд нь 2000 жилийн тэртээ хүннүүчүүдийн урлаж байсан ширмэл ширдгийн их загвараас сэдвлэн инновац шингээсэн бүтээлийг төрөл бүрээр урлахын зэрэгцээ түүхийн чухал элементүүдийг агуулсан тавилга, модон болон эсгээ эдлэл, керамик урлалыг үйлдвэрлэж байна. Өөрөөр хэлбэл хүннүү, Сямби, Жужаан зэрэг Төв Азийн эртний нүүдэлчин Монгол угсааны овог аймагуудын хэрэглэж байсан эдлэл хэрэглүүдийг түүхийн ном бичгээс сурвалжлан хээ хуар, зураг будаг, уран нарийн хийцийг инновац шингэн бүтээж орчин үеийн хэрэглээ болгожээ.